За, hi guys. Өнөөдөр ингээд шинэ vlog эхлүүлж байна. Тэгээ бид нар нэг тийм юм юм таадаг, Жандагийн үзсэн YouTube, Instagram-аас үзсэн нэг тоглоомыг тоглох гэж байгаа байхгүй юу? Тэгээд таах юм болохоор нэгэндээ харуулж болохгүй юм байна л даа. Тэгээд Жандаа болохоор одоо өөрийнхөө таалгах юмыг хайж байгаа. Одоо миний ойлгосноор за юу. Би тэр тоглоомыг сайн ойлгохгүй байхгүй. Гэхдээ ямар ч тач миний ойлгосноор одоо гэрийн тогтчлоос нэгийг сонгоод тэгээ тэрийг нэгээрээ таалгана. Тэгээ Жандаа тэрийг хайж байна. Been friends. Олсон уу? Yeah. За, come on. Yeah. Хараагүй. Үзэгчтэйгээ мэндэлмээр байна өөрөө. Hi. За, hi guys ч юм уу. Hi guys. За, оо найзаа биш. За шинэлгээ гусчих уу? Хамаагүй. Харагдаж байгаа юм өөрөө чи? Харагдаж байгаа шиг. Чи урд талын камерад бичихгүй штэ. Хоёулаа голдоо нэг юм босгоо за юу. За, гэхдээ одоо энэ хэсгийг бичээл да. Тэгээ эргүүлчихье л да. За. Голдоо нэг юм босгоод. За. Тэгээд ингээ хоёр талаас таах байхгүй юу? За. За, тэгэхээр удахгүй камер нөгөө талаас бичих юм байна. Энэ нөгөө утас шүү. Yeah, we're back. За, чи юм олсон уу? Олсон юм уу? Олсон. За, нэг л юм биз дээ. Тий, нэг л юм. За, тэгэхээр одоо би гэрлээсээ нэг юм олчоод ирье. Тэгээд хэдүүлээ бичлэгэндээ оръё за юу. За, чи камера ар талаар нь юу өөрийнхөө Please. Зулаа энэ арай тогтсон юм болоо. За, ингэж барьж байгаа л хоёр талд яа да. За, байж 50 50 50. Ингээд тогтчих. За. За. За, бид нар бэлэн болсон. Oh my god. Одоо. За, ингэж барьж. За. Эхлүүлсэн юм уу? Эхлүүлсэн байхаа. За, 50 та Хаа 50 гол уг тогтооч л амар юм аа. Аа яа. Байдны үүднээс хоёулаа за юу. Бид нар бэлэн болсон шүү. Тий, бид хоёр бэлэн болсон. Тэгээд хоёр юугаа эд хогшлоо. Нэг нэгээрээ ээлжиж нэг нь нүдээ аньж байгаа аньжих хооронд гаргаж ирье. За. За, чи эхэл, би нүдээ аньчих за юу. За. 1 2 3. За, миний сонгож авсан зүйл бол нүдээ аньсан уу? Аньсан, бүр гадуураа дахин юмар хайцсан байна. За, ийм юм авсан байдаг ба. За, одоо би одоо чи. За, хоёулаа зэрэг ил гаргачих юм уу те? Тий, зэрэг ил гаргаад. Чи нүдээ аньсан юм уу? Дээшээ биш. Ингэхээр дээшээ хараад нүдээ өөрийнхөө гараар хаа. Бэлэн үү? За, бэлэн. За. За, би бол ийм тогшил авчирсан байна. За. За, болсон. За, эхэлье. За, хэн эхлэх үү? За, чи эхэл. Арай энэ тоглоомынхоо дүрмийг ойлгохгүйгээр. За, бас хастууд байна. А би зүгээр өөрөө ямар нэгэн байдлаар дүрсэлж хэлэх хэрэгтэй юм уу? Тий, яг юу байгаагаа чи яг хэлэх хэрэгтэй байхгүй юу? За, надад байна штэ. Бид хоёрт ингээд байнга одоо амьдралд хэрэг болдог нэг юм. Үгүй, чи эхлээ randomly зүгээр тэмдэг нэр хэлэх хэрэгтэй. Тэмдэг нэр? Биш ээ, тэмдэг нэр биш ээ, оноос нэр хэлэх хэрэгтэй. Энийг үнэнээр ч юм уу худлаагаар ч юм уу хамаагүй юм уу? Хамаагүй. Аа, за. Ойлгосон. За. Бас хастуу. За, надад байна штэ. Гал тогооны хэрэгсэл байна. Хутга. Хутга байгаа. Okay. За, чи яасан? За, надад За, чамд юу удирдлага байна? Удирдлага байна. Аа, за. За. За, чи наа хутгаа за юу? Дээрээс чанга унагаадаа. Унагаах юм уу? Тийм. За. Хутга шиг сонсогдсонгүй тий. Okay. За. За. Аа, чамд юу байна гэлээ? Удирдлага байна гэлээ. Удирдлага байгаа надаа. За. За, удирдлага чинь холоос удирдсан штэ. Чи тэнд дотор байгаа зурагтыг асаалаа. Эндээс асахгүй байна за. Тийм үү? Яа. За, чи тэгвэл товчлууруудыг дар даа 6 товчлуур дар. За. No. Наа чи удирдлага шиг сонсогдохгүй л байна да. За. Айгуу тийм хурц товчлуур За, чи байна да. тэгвэл наа хутгаараа за юу. За. Юу аа да. Ингээ ширээг зүстэй. За. Okay. Okay. За. За, одоо би асуух юм уу? За. За. Чи удирдлагаа жоохон унагаа даа. Бага зэргийн зайнаас. За. Унагаа. Үгүй, жоохон хол зайнаас. Сайн л юм да. За. За, одоо хоёулаа таалцаж эхлэх үү? За, би дахин ганц асуулт асуучих. За, чи ихтэй ингээ удирдлагаа хэмжинэ штэ. Одоо уртыг нь хэмжвэл чиний гарын аль хүртэл урттай байна? Миний гараас илүү биш үү? Төөгөр нь хэмжих юм уу? За иш. За. Ганц асуулт дахиад. Чи удирдлагынхаа за юу. За. Арын одоо яг зай ордог хэсгийг нь за юу. За. Ингээд салгаад надад сонсго доо. Энэ чинь шүрвтэй юм биш үү? Шүрвэгүй шүү дээ. Манай удирдлага шүрвэгүй. 15 шүрвтэй байна. Нөө манай удирдлага шүрвэгүй. За, тэгвэл шүрвэгүй гэвэл удирдлага биш л гэсэн үг. Салгахгүй мó? Энд бол шүрвтэй байна. За, би за, надад шүрв байх. За, чи яг надаас буцаагаад дахиад нэг асуулт асуулсан. Хутга гэсэн хүнтэй би одоо юу ч ярих хэвтэй юм. За, чи хутгаа дахиад нэг дээрээс чанга унаагаад үзье. Нилээн дээрээс. За, болсон уу? Окей. Окей. За, та эхлэе. За, чи эхэл. За. Миний надад юу байгаа вэ? Чамд нөгөө нэг манай аа Хараагүй үстэй. Харсан уу? Хараагүй чи. Хараагүй. За, найзаа юмаа дарчи. Дарсан уу? За. Бүтэн дарсан мэт. За. Үгүй чи дараа доош харж л та ямар сонин юм бэ? Би надад чи босгохгүй тийм шүү дээ. Үгүй би энэ чи аль Надад дарсан уу? Дараарай. Би хараагүй эргүүлээд ийшээ тавиач тий. Үгүй чи яагаад эргүүлээд байгаа юм бэ? За, За, унах бага байгаас тэ тэнгээ. Дарсан уу? Юмаа дар нүдэ янз байна. За. Дарсан уу? Дарцаа. Чи миний юм харцсан уу сая? Хараагүй. За тэгээ өөрийнхөө талын энийг барьчих ер нь гараараа нэ за баттай шүү. За. За. За эхэл. За, миний бодлоор чи нөгөө аптектэй байна уу? Үгүй. Аа, окей. За. Аа, за миний бодлоор нь шүү дээ. Аа. За, товчлууртай хэрнээ тийм удирдлага биш юм манай гэрт юу гэдэг юм бол? Чи ямар нэгэн байдлаар компьютерийн ид хэрэгсэлтэй байна уу? Аа, чихэвчтэй байна уу? Аль нь? Аль? Чихэвч. Үгүй. За. За чи. За тэгвэл за юу? Чи за юу? Надаас хамааралтай эд хөгшилтэй байна уу? Үгүй. Аа, тийм. За чи тэгвэл нь шүү дээ хоёул нь хамааралтай эд хөгшилтэй байна уу? Зөвхөн өөртөө хамааралтай эд хөгшилтэй байна уу? Хоёул нь хамааралтай. За. Хүү найз. Чи арай нөгөө нэг Вайны таглан онгойлгочтой байгаа юм биш үү? No. Аа, үгүй. Одоо би таах хэвтэй тий. Би аймар гайхаад байгаа байхгүй. Манай гэрт одоо тэгж юу дарахаар дуугардаг юм юу байж болох вэ? Товчлууртай гэхдээ удирдлага биш юм. Үгүй би чамд нойлын удирдлага гэж хэлсэн шүү дээ. А, нойлын удирдлага гэсэн юм уу? Гэтэл нойлын удирдлага биш байсан даа, нэг юм дардаг товч нь айгүй чанга сонсогдохгүй зүгээр удирдлаганаас нойлын удирдлага хоёр адилхан байх хэрэгтэй байхгүй юу? За яг хүүхдээ асуучих. Нойлын удирдлага юм уу? Үгүй. За. За чи та. За бид одоо юу гэж асуумаар вэ? Чи гэхдээ гал тогооны хэрэгсэл үү яг жинхнээсээ? Үгүй. I knew it. Одоо чи асуу. Аа, за. За чиний бол гал тогооных байх боломжгүй. Манай гал тогоонд дардаг юм байхгүй. Байхгүй. Аа. Чиний биш дээ. Гоо сайхны бие арчилгааны хэрэгсэл үү? Бие арчилгааны? Үгүй. Э, окей. За. Чиний авсан байгаа юм чинь байна шүү дээ. Аха. Хоёулаа өдөр тутамдаа хэрэглэдэг үү? Үгүй. А, тийм үү? Мгм. За одоо шууд тааж болох юм уу? За. Ганц юм асуучих уу? За. Чиний хөө штэ. Лазер юм уу? Тийм. Хараа. Чиний юу байсан? Аа, за би ялсан уу тэгээд? Тийм. Минийх nail clippers-ийн хумс авдаг юм. Чи яагаад хоёр юмтай байгаа юм? Үгүй энэ чинь ингэж ордог байхгүй юу? Аа. Сая нөгөө нэг чи сүүлд унах гэсэн шүү дээ. Тэгээ унах гар нөгөө нэг төмөр юм сонсох гээд албаар ингэж дэлгээд ингэсэн байхгүй юу? Ямар тэнэг юм бэ? Тэгээ дахиад нэг нэг юм авчих уу? Энэ чинь бүр funny юм шүү. Чи гол нь энэ дээр алдчихлаа найз. Ингэж аймар чанга Өөр дарах юм нөгөөх нь ийм байгаа байхгүй. Тэгээ энэ дээр дарахаар ерөөс ямар ч ялгаагүй. Энэ дээр дараад энэ дээр дарангуут арай нэг өөр сонсогдсон шүү дээ. За хоёулаа олсон юм аа эхлээ гаргая за юу. За За гэтээ энд ингээд харагдаад байгаа юм л ч би сая ерөөсөө анзаараагүй сая. Наад чи За би харах юм. Урагшаа. Ийшээ доош толгоо доошлуул. За хэлнэ үү? За эхэл. За нүдэ ань. Аньцсан. Аав цүү. Аньцсан байна. Bist du sicher? Я. За. Гаргасан уу? Аха. За би гаргалаа нүдэ ань. За. Аньсан уу? Аньсан. Бичлэгэн дээрээс харагдана шүү. За. За. Энэ миний эд зүйл байна. За болсон. Мгм. За эхэл танилцуулаарай эд зүйлээ. За надад зүү байна. За. Я. За одоо би хэлэх ёстой юм уу? Аха. За надад биш үү? Wellness байдлаар хэрэглэдэг тийм зүйл байна. Wellness байдлаар хэрэглэдэг юм. Тийм. Окей. За. За аа надад асуулт одоо би асуух ёстой шүү дээ. За. За чи зөвхөн унага даа. Окей. За чи наа wellness байдлаар хэрэглэдэг зүйлээ унага даа. Хэ? Мм. Дахиад нэг унага даа. За. Мм. За чи наа За за чи хэл хэл. Чи наа wellness байдлаар хэрэглэдэг зүйлээгээ ингээ ширээн дээр ингээ зур даа. За. За чи зүгээ зур тэгвэл. Зураач. Аа тэгсэн наа чи дахин унах та. Хотлен да. Зүүнээс арай хүндлэн да. Хоёулаа наад зүйлийг чи өдөр тутамдаа хэрэглэдэг үү? Аа үгүй. Үгүй юу. Гэтэ хоёул ер нь хэзээ нэгэн цагт хэрэглэж байсан үү? Хэрэглэж байсан. Энд нүүж ирснээс хойш уу? Аха. Аа за. За wellness гэдгээ болиё за юу. Толгойг чи арай эргүүлээд тах шиг гэж байна. Үнэн хэлэх ал нэг удаа үнэн хэлэх ёстой ёстой ер нь бол. Ер нь бол. За чи дараа надад бас үнэн хэлнэ шүү. Наа чи бол зөв биш гэдгийг би мэдэж байна. За энийг ба штэ. Хоёулаа яг гадаад төрхөндөө зориулж хэрэглэдэг. Гадаад төрхөндөө. Тийм. What the fuck? За чи одоо нэг үнэнээ хэл. Энийг за юу. Аха. Хоёулаа өдөр болгон хэрэглэдэг үү? Хэрэглэдэггүй. Аха. Окей. За. За. За чи наадахаараа өөрийгөө ингээд ямар нэгэн байдлаар өөртөө хүргэ. Одоо зүү бол жишээ нь аймар өвдөх ёстой шүү дээ. Юу солиор угаасаа зүү юм чи өвдөнө шүү дээ тэнгээ. Өөрийгөө зоодоо. What the fuck Одмаа. Аха. Би яаж өөрийгөө зоох юм? Би чамайг зоочих уу? За тэг. За. Гараагүй. Зөөлөн шүү. Дахиад Нүдэн аниач. Аньсан байна. За. Зөв биш наа. За. За наадыг чинь би бас гар дээрээ мэдрээ. Яаж мэдэрмээр вэ? Надад зүгээр л хүргэ. За. Нүдээ аньсан уу? Аа. Болсон уу? What the fuck? За дахиад. Болсон. Хэ? За. Өшөө одоо асуучмаар асуулт. Хоёулаа өдөр тутамд хэрэглэдэг гэсэн шүү дээ. Өдөр тутамдаа ер нь энд нүүж ирснээс хойш бол хэрэглэсэн гэж хэлсэн. Хэр удаа? Тэр нь л тэгж байгаа л нэг хэрэглэдэг. Тэгвэл хоёулаа наадах чинь хэр их Аа би олчлоо. Чинийхийг хоёулаа хэр их давтамжтай хэрэглэдэг. Энийг үү? Аа. Хоёулаа нэг л удаа хэрэглэсэн байх. Fuck юу? Чамд хумсны хуурай биш дандаа. No. Үгүй юу? Аха. Окей. Аа. Чамд найзаа. Одоо нөгөө хумсны хайж байгаа юм шүү. Үгүй. Саяхан дахиад гар дээр мэдрээд байгаа. За болц. Хээ. Би дахиад мэдрээ да. Нүдээ ань. За. За, энэ зүйл заа юу? Хоёулын 0-ийн өрөөнд байдаг уу? Үгүй. Тэгэхээр байж ч болно. Байж ч болно гэж хэлээ. <gasps> Найзаа, би олчихсон. За, юу юм? Хоёулаа чи хайж таа юм байна. Үгүй. Аа, тийм. Аа, энэ зүйл хоёулынх нь унтлагын өрөөнд байдаг уу? Энэ үү? Аха. Үгүй. 0-ийн өрөө. Үгүй. Гал тогоо. Яах гэж өрөө асууад байгаа юм бэ? Үгүй, мэдэх ёстой шүү дээ. Тэг миний ээлж гэж бас байна үстэй. Үгүй, юу гэсэн үг чи эхлээ хариул л та. Юу гэсэн үг чи гурван асуулт. За, чи тэгвэл нэг юм асууч, дараа нь би асууя. Наад зүйл чинь тэгвэл заяо. 0 байдаг гэсэн шүү дээ, тий. Байж болно гэж би хэлсэн. Аа, тийм. Тийм. Аа Гэхдээ наад зүйлгүйгээр чи хоёул амьдарч чадах уу? Аха. Аа, тийм. За, би одоо асуусан шүү дээ. Чи 0 байдаггүй, унтлагын өрөөнд байдаггүй гэсэн. Гал тогоонд байдаг уу? Үгүй. Чи наад зүйл чинь заяо найзаа. Аха. Нөгөө чиний хөмсөг сасдаг юм уу? Биш. Тэгвэл хайч уу? Биш. Найзаа. Чиний тэгвэл хөмсөг зулгаагч уу? Үгүй. Хөмсөг засагч юм нөгөө хусагч уу? Үгүй. Чиний хөмсөг хусагч уу? Үгүй. Би одоо асууна тий? Аха. Чиний тэгвэл том өрөөнд дандаа байдаг уу? Дандаа гэдэг нь ч бас ааш юм тий. Гэхдээ одоо манай гэрийн аль хэсэгт хамаарч байгааг нь асуунгуут чи Хаа сайгүй байдаг за. Хаа сайгүй байдаг юм уу? Тийм. Тэгэхээр хоёулаа ер нь л айгүй ойрхон хэрэглэдэг үү те? Ойрхон хэрэглэдэг гэж би бол болохгүй байна. Гэхдээ л хаа сайгүй байдаг. Гэхдээ л хаа сайгүй байдаг. Юу юм болоо? Наад зүйл чинь хатуу биетэй юу? Тийм. Аа, наад зүйл чинь ягаан өнгөтэй юу? Үгүй. Наад зүйл чинь мөнгөлөн өнгөтэй юу? Үгүй. За, одоо би асуух хэрэгтэй юм шүү. За. Наад зүйл чинь гоё л чимэглэл үү? За, яг гоё л чимэглэл ч байж болох юм. Наад зүйл чинь ээмэг үү? Үгүй. За, чи асуу. Аа, За, наад зүйлээ газраас биш ээ, дахиад нэг унгаад газар руу. Аа, what the fuck? За, наад зүйл чинь гоё л чимэглэл гэсэн шүү дээ, тий? Аа, ээмэг бол биш гэсэн тий? Аа. Биш ээ, гоё л чимэглэл ч ашигладаг гэж би хэлсэн. Ерөөсөө гоё л чимэглэл гэж би бол хэлээ. Ашигладаг аа. Аа. Наад зүйлийг чи өдөр тутамдаа хэрэглэдэг болмаа? Үгүй. Үгүй юу? За, наад зүйл чинь байна штэ. Наад зүйл чинь? Аа. Бөөгч бол биш. Аа, юу юм болоо? Зүүлт үү? Үгүй. Ээмэг биш нь бат уу? Бат. Тэг чи яг гоё чимэглэл гэж хэлж байгаа. Гоё чимэглэлээр хүмүүс ашигладаг болохоор. Хүмүүс гоё чимэглэлээр ашигладаг аа. Юу юм болоо? Оо ёо, энэ сандал ч юм муухай. 0 байдгүй гэсэн шүү дээ. Наад зүйл. Байж болно. Хоёулангийн 0 байдаг юм уу? Байж болно харин. Биш ээ, чи тодорхой хариулах хэрэгтэй байхгүй юу та? Аа, би бол байлгаагүй. Гэхдээ төсөд зүйл нь 0-д бол байгаа. What the fuck? Аа, чи наа чи үсний авчаар уу хоёулангийн? Хоёулаа биш миний ч юм уу? Үсчний үсний авчаар уу? Үгүй. Аа, тийм үү. 0 байлгаагүй. Аа, чиний наа чинь биш үү? Чиний чоолкой хавчдаг хавчаар уу? Үгүй. Биш үү? Биш. Тэгвэл чиний наа чинь чиний үсээ янзлахдаа ашигладаг ямар нэгэн сам уу? Үгүй. Чиний наа зүйл чинь манай 0 1 ядаж нэг ширхэг байгаа юу? Байгаа. Аа, окей. Манай том оройнд ядаж нэг ширхэг байгаа юу? Хааяа байдаг. What the fuck? За. 0 байдаг, том өрөөнд байдаг. Чи түрүүн ойртсон шүү. Аа, тийм. Тийм, тэгж Үсний юм хүмүү ойртсон юм уу? Тэр ч хэлэхгүй шүү дээ. За, Хөлөө битгий савчаад бай. Чиний наад юм чинь за юу. Аа. Гоё чимэглээд байгаа шүү дээ. Аа. Үснийх үү? Үснийг ч хийж болно, өөр юмных ч хийж болно. Чиний наад юм чинь үснийх үү? Аа. Аа, тийм. Аа, тэгвэл миний найзаа үсний нөгөө нэг хавчаар биш үү? Биш гэж би чамд хэлсэн шүү дээ. Чиний үсний хавчаар биш гэж. Аа, тийм. Тэр чи үснийг байж болно гэсэн үү те? <gasps> Найзаа би олчлоо. Юу юм? Наа чинь хоёулаа үсний хавчаар юм байна. Ямар? Ягаан өнгөтэй. Биш. Биш ээ, ягаан байх албагүй. Гэхдээ зүгээр л нүүрээ угахдаа ашигладаг үсний хавчаар. Яг нүүрээ угахдаа бол ашигладаггүй. Гэхдээ яг би чамд өгч үсний хавчаар гэдэг юм. Тийм, Болж байна уу? Окей. За, чиний юу юм? Аа. Баярхан бас. Би яг энэ гурвын алийг нь байх вэ гэж аюул бодсон. Тэгээд арай хүрч мөрөхөд юу энэ юм болов. Наадах чинь бол үнэхээр тооцоолж бодоогүй юм байна. Энийг бол дандаа ашигладаг, энийг бол ерөөс таахгүй гэж үздэг. Гэхдээ би чамд удаандаа өгчлөө гэх юм уу? Окей гэж бодоо. За, 1-1 боллоо. Энийг гэхдээ яасан уу? Яг хөө зүүтэй төстэй байсаар нэ унаж байгаа одоо хэм одоо хүнд аягүй хүнд сонсож байгаа байхгүй. Зүүнээс хамаагүй хүнд байсан байхгүй юу? Тэгээд яг мэдрэхээр зүү шиг байгаас. Yes. Тэгээ би ямар нэгэн нөгөө эмийн ар мар юм болов уу гэж эхлээ бодсон байхгүй юу? Тэгээ чамайг oh my god, энэ чи яагаад байгаа юм бэ? Йоо, ээмэг биш гэхээр бүр ямар гайхсан гэх юм уу? За, ингээд бид тэр нэг нэгээр дуусгалаа, бараг тэрэн дээр тэгээ нэг нь ялчулээ. За, дахиад нэг нэг болох уугүй лээ болно. За. За, цох гоё яллаа гэж дуусгая. Яг тэнцлээ. Гэртээ тоглоорой. Yay. Бас funny тий.